бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Амны хүндийн эрүүл мэндийн талаар та бүхэн өнөөдөр мэдээлэл өгье. Улсын хэмжээнд хүүхдийн эрт илрүүлэх үйлчлэгийн дүнгээс сарахад бага насны болон сургуулийн насны хүүхдүүдийн дунд бол амны хүндийн өвчлөл маш илбэг буюу 80 орчим хувийг эзэлж байна. Тэр учраас хүүхдийг багаас нь эхлээд амны хүндийн эрүүл мэндийг сахих, амаа усаар зайлах, за шүдээ зөв угаас сургах, энэ аргад суралцсанаар цаашдаа хоол боловсруулах замын болон бусад эмгүүдээс сэргийлэх ийм ач холбогдолтой. Амгийн хэмжээнд шүдээ тусламж үйлчилгээ, амны хүндийн эрүүл мэндийг сайжруулах энэ үйл ажиллагааны хөтөлбөрийг хэрэгжүүлэн баталж байна. За үүний дүнд бол одоо манай амигт 4 сумд шүтний эмчтэй эмнэлгийн тавд төхөөрөмжтэй байсан бол өнөөдрийн байдлаар нийтдээ 10 сумд шүтний нарийн мэргэжлийн эмчтэй эмнэлгийн тавд төхөөрөмжөөр ээж бүрэг хангагдсан байдлаар тусламж үзүүлэхийг үзүүлж байна. Шүтний эмчгүй эмнэлгийн тавд төхөөрөмжөөр хангагдаагүй энэ сумдд бид нар тусламж үзүүлэхийг газар дээр нь хөргөх бүртгэмжийг сайжруулах үүднээс хувийн хэвлэлийн эрүүл мэндийн байгууллагуудтай гэрээ байгуулах хамтран ажиллах чиглэлээр эрүүл мэндийн газрын даргаын тушаал шийдвэр гарч хэрэгжүүлэн ажиллаж байна. Үүний дүнд нийтдээ 13 сумд шүдний нарийн мэргэжлийн эмч нар маань газар дээр нь тусламж үзүүлэлтээ үзүүлж, эрүүл мэндийн даатгалаар тусламж үзүүлэлтийг үзүүлж өнгөж ажиллаж байна. За үүний дүнд бол нийтдээ 8000 орчим иргэдэд тусламж үзүүлэлтийг үзүүлсэн. За ингэж тусламж үзүүлэлтийг үзүүлэхээс гадна иргэд болон сургуулийн насны хүүхдүүд за цэг ихчүүдд нь бол хүүхдийн амны хүндийн эрүүл ахуйг сайжруулах зөв шүтээ зөв угаа харгал суралцах зэргийн сургалтуудыг хийж хамтран ажиллаж байна.